Америкийн цусын олон улсын хөгжлийн агентлогийн санхүүжил дээр хөгжлийн шийдэл төрийн бүс байгууллагын хэрэгжүүлж буй жижиг дүн бизнесийн төвтөрдөө хөгжлийг сайжруулах эл тод байдлыг нэмэгдүүлэх BEST хөтөлбөр. За намайг Хээрийн Батар гэдэг хөө. Би өгнө одоо цахилгаан автоматжуулалтын мэрэгчлийн хүн л дээ. Одоо бол манайхын жижиг дунд үйлдвэрлэлээр мохоны хоол хийж байгаа. Одоо санаа яа төрсөн бэ гэхдээ ер нь бид нэр одоо бас энэ импортын хоолыг орлох хоол хийх түүхий эднэр нь Монголд байд юм гэдэг ихлэ судалж ирсэн л дээ. Тэгсэн ерөнхийдөө гол түүхий эдүүд нь манад байд юм. Тэр нь бол одоо ингээд яс махны гурил тэгээ улаан буудай за загасны тос гэмчлэн гэрээ гол түүхий эднэл бол манад байгаа аахгүй юу. Ер нь тэгээ нохон хоол гэдэг бол их нарийн юм байна лээ. Тэр нохоны одоо үүс, шүд, кальц, тэр нохоны аппетит хөдлөвж байгаа байдал гээд ингээд маш олон үзүүлэлтээр бол тэр нохоо бол хангах хэрэгтэй. Тэгээд хийж үзсэн. Ерөнхийдөө бол болсон ямарс өөрийнхөө бас нэг технологи гаргаж авч байна шүү дээ, тийм ээ. Зөвхөн яг Эрдэнэ дотоохон юмжин судлахад бол нийтдээ нэг 3000 гаруй тийм тэжээвэр ийм нохон байт юм байна. Нэгэн тал одоо хэрэглэгч байна. Тэгээд тэр хэрэглэгчийн одоо шаардлага хангасан хоол байх хэрэгтэй гэж үзэж байна. Тэгтэр нохоо хоолоо бол би Улаанбаатарт очиж одоо лаборатори шинжилгээ хийлгэсэн. Тэгээд шинжилгээ хийлгэхдээ энэ дотор байдаг уурга, кальц, ус, магнеч гэдэг юм тийм. Тэр гол гол үзүүлэлтүүд нь нөгөө импорттой хоолтой бол нэлийн төгч очиж. Тэгтэр бол ер нь нохоо одоо өгч болно. Тэгээд л мэрэгжлийн хяналтын газрын лабораторийн шинжилгээ гэр бол одоо зөвшөөрж ийн гэсэн үг. Тэгээд Эрдэнтийн нохоо үржүүлэгч залуучуултайгаа нийлж байгаа туршиж үзсэн л дээ. Хэд хэдэн нохоон дээр 3000-аар нохоо доторч маш олон үйлдвэрийн нохоо ба шүү дээ. Тэгээд тэр болгон бол бас миний манай хоолыг л үсэдэхгүй. Тэ. Арай нэг жоохон том нохоон үү тэр добермен. Тэгээд тэр авчаркнууд байна тий. Орос, Герман, Монгол банкар гэх мэтлэн гэр арай том и томтой тийм нохойнууд л илүү хөдлөх үед нь. Тэгээ манай бүтээгдэхүүний гол онцлог нь бол нөгөө импортын хоолыг утгад бол Монголынхаа малын яс махны гурилаар хоол одоо түүхий тэгж хийдэг. Нөгөө ингээдтийнхээ улаан буудагаар бас идэв шүү дээ. Гол хоёр төхөй. За тэгээ бусад одоо дайвер бүтээгдэхүүн орно. За ингээд энэ мань бол үндсэндээ бэлэн болчихж байгаа 2 кг нь. За тэгээ манайх бол одоо Эрдэнтийн сансар оргил Номингийн хоёр салбар тэ гэрээтэй. За энэ жилээс Улаанбаатар хотын хамбүргэдэг компани 5 салбараар гаргаж байгаа. Багаагаар ингээд нэг өдөрт нэг 5 хийлэг хийдэг байсан бол 10 хийлэг хийдэг бол одоо бол 20 хийлэг хийх зорилттой ажиллаж штэ. Ингээ хэрэгцээ шаардлага их болоод эхлэхтэр бүтээгдэхүүний хөгжүүлэлт хийх шаардлага байна. Үйлдвэрлэлийн хүчинчлэлээ нэмэгдүүлэх шаардлага нэг гарч ирж байна. Өшөө олон ажилчнтай болж амар. Үйлдвэрлэлийн хүчинчлэлээ 10-20% нэмэр хэмжлэн гээд бүр одоо цаашлах юм бол одоо гацшаа гарах, экспорт гарах ийм ирээдүйн бодлого бол байна. За манайх бол Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлогийн хөгжлийн шийдэл гэдэг төрлийн бас байгуулга юм.
шугамар одоо хэрэгжүүлж буй бис хөтөлбөр гэж тэр хөтөлбөрт хамрагдсан. Тэгээ энэ хөтөлбөрт хамрагдсанаар бол яаж одоо ингээд зах зээл түүхийд яаж авах вэ? Эргэлтийн хөрөнгөө яаж авах вэ? Үндсэн хөрөнгөө яаж авах вэ? Энд мөнгө төгрөгөө одоо яаж зарцуулах вэ? Хэмчлэнгэр ингээд эдийн засгийн одоо мэдлэг энэ талаар бол сайхан зөвлөгөөнүүд өгсөн. Бид нар чинь 10 сая төгрөгний одоо буцалтгүй тусламж өгсөн шүү дээ. Тэгээ тэр бол одоо энэ мухан хоолын хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд маш их тус дэмжлэг болсон доо. Тэгээ ер нь яг хөтөлбөрт хамрагдсанаас нь сошиал одоо бид түрүүн хатаах цуух тэр цогтөг машин тэр яллаа шүү. Хатаах цуух авснаар бол хөтөлбөрийн бүтээмж бараг 4-5 дахин нэмэж байгаа юм. Тэгэхээр чи ингээд өдөрт одоо ингээд өдөрт нэг 2-3 хил хоол идэх байсан бол өдөрт ингээд нэг 10 хоол 10 кг хоол сарда нэг 300 тийм жилдээ тонн гаруй хоол хийгээ. Тэгээ орлого маань чи сүүлийн жилүүдэд чинь эхлээд нэг 5 саяас нь тэгээ нэг 10 сая 15 ингээд нэг 5-5 ингээд яваад байгаа байхгүй юу? Ийм үйлдвэрлэл явуулж байгаа хүнд бол маш их бэрхшээл байдаг юм байна. Тэгэхээр ерөөсөө ууггүй тасралтгүй төвчээртэй одоо ингэж ажиллаж ийж үр дүнд хүрдэм байна гэдгийг бол би бас энэ 3 жил ажиллахтаа бол өөрөөсөө бас олж харсан. Ингээд одоо би энэ хөтөлбөр хэрэгжүүлсэн энэ бизнес хөтөлбөрийнхээ хамт олон энэ дүнэртэй бол маш их баярлж байна. Би бизнес хөтөлбөрийг бол яг одоо ажил хийж байгаа хүн юм хийх гээд байгаа хүнийг дэмждэг ийм одоо байгуулах юм байна лээ. Тэр үнд нь бол би их олзорох гэж байна. Тэнд одоо ямарч тийм улс төр ордгоо, танил тал ордгоо, яг л ажлын байран дээр энэ юм хийх гэж байгаа бол тэр бизнесийн хувь, тоног төхөөрөмжийн хувь ингээд одоо сургалтууд дэмжлэг, мөнгөн дэмжлэг энэ төр гэсэн нь бол надад одоо энэ жижиг дунд үйлдвэрлэл цаашаа явах сайхан гарц гаргаж өгсөл гэж бодож байна. Америкийн цусын олон улсын хөгжлийн агентлогийн санхүүжилтээр хөгжлийн шийдэл төрийн бус байгууллагын хэрэгжүүлж буй жижиг дүн бизнесийн доктортой хөгжлийг сайжруулах, эл тод байдлыг нэмэгдүүлэх бэйс хөтөлбөр.